За. Сэн байгаа болов гэж бодож байна. Технологи гэсэн ярьцлага байсан. За технологи үед бол за Мираж бол манах штэ гайз а. Мираж манах шүү гайз. Секьюд орсон тэр чигээрээ дайрах юм байна да. За Бэгийн тоглогч тэндээс ротейт хийгээд бүгд явсан. Синзу урагшиж байгаа. Тийзиг хийхэд амжилттай. За Падаса манж байгаа шүү дээ. Имзиньо. Имзиньо. Падасын үнэ унагасан. За флит. Электроник хоёр хүн үлдсэн байж байгаа. Би юу юу дээ. Суман дууссан. За sorry guys. Суман дууссан. Электроник ганцаараа. 47 HP-тэй энд дулсан байха өөрөө баг зүгээр шийдээд. Галзуу. Бүрийн өдөөс гараас уучлаа. За гоё шүү. Одоо Андрас гарч иж байгаа тоглогч дээр Техно тайминг нь гоё таарх. Энэ цонхны бүст оруулж магадгүй юм байна да. За яг энэ акшн дээр Техно байлдаж олно доо. Утсан гэсэн. За харсангүй. Утчаад орох юм бах та. Тех бол өөрөө орохгүй юм байна. За орохгүй юм байна. Орчлоо. Үгүй загвалт. Ээ баатарс. Цонхоос очлаа. За энэ сонсонгуудаа нээд явуулсан. Хоёр хүн дээр damage. Гоё юм да. За синзүг харах уу болоо. Синзийн 2 kill ороод ирсэн. Юу гэж байгаа юм бэ чи? Яа, электроник ямар зү юм бэ наа? Электроник. Флит. Нүг нь 1000 айл огоох юм. Долоор үлчсэн юм байна. My eyes are broken. За гацаад байна. Hi Urachika. Welcome back for 11 months. Refresh хийцгээе үзвчтэй. За зарим хүмүүс бас refresh. Ой. 3-0. Let's go, let's go. Зарим хүмүүс дам ой гих шиг боллоо шүү дээ. Хүү. Яаж ийна? Та яг сая ингэсэн. Дам ой. Юу болж байна? Оо эн чи ягаа ич ба. За флицийг унгаасан. Оо имзинийг ургаачлаа. Байцаарэ имзинийг өгтөө. Оо синзүү унчлаа. Ой за ич ч ямар амар. Синзүү аруу ганцаар тчлаа. За тэгээ багийн үед бол бас коучийн нэлээд асуудалтай байгаад байгаа да. За агийн тоглолт орж байгаа юм байна. Ямар ч тач рамп тулгаад мод шийдсэн байгаад байгаа гэсэн. За гоё блиц гоё. Тимиг унгасан нөгөө гол ганцаараа лёркен дээр явжсэн тоглолтчиг унгаачлаа маш гоё. Амар 910 593. 593 гол хүцаа үлдсэн. За электроник гинзиний бэрэд авчиж байна. Бомбтой тоглолт трипл руу тулаад ороод ирсэн. Бүүнийх нь үзүр агсан гаруудаа гараад иртээ. Хаалаа. За гоё шүү. Рамп 2 16. Синзу сонссон. Джейми оо пан татаа. 3-2. Ээ ямар гоё юм бэ. За энэ тоглолтчиг инфог нь авцсан. 4 секунд. Сейлүүлж байгаа дунгаач бол гоё доо. Сейлүүлж байгаа дунгаахад ямар гоё вэ? За энэ тоглолт бид гардагаас орж байгаа. Ингээд 11-2-оос камбэк хийгээрэй. Ямста! За сая гардагийн хийж байгаа үйлдэл өөрөө 5-1. Овер пас байхгүй л дээ танад угаасаа. За энэ ч мид контрол дээр ороод ирж байгаа юм байна. Хүний дав. 110 задлсан. Nice. 110-ийн тоглолт ер нь бол маш гоё байгаад байна. Падасаас сутагаарэ. Яй. За байж байгаа юм чи. Хоёрыг унгасан. Яаж дутгавтай нэгийг барьж аван. Сүүлийн хүн Джейм. Джейм ганцаараа байгаа гэдэг нь бол ойлгомжтой болсон. Өөрөө хам дахиад дөрүүлэх үү дээ. Хам дахиад дөрүүлэх үү дээ гайз. За буцаад үсэ. Гоё шүү. За 6-1 гоо. Ти стриминг платформ угаасаа биш болохоор тэгдэг байхгүй яа. Лоп байхгүй. Яалч ч стриминг платформ биш болохоор харин тэгээд байдаг байхгүй. За энэ А-гийн тоглолт явах гээд байна шүү. Имзиньё. Ганцаараа байж байгаа хүн Палас 2 тулаад ороод ирсэн. Рампер бас орж ирлээ. За голд тэнчээ. Кон утаад, цонх утаад ер нь бол нэг эвгүй. Яа ямар амар болчих вэ Имзи? Яа ямар эвгүй байх дээр гараас олч ба. За Блиц. За 2-4. Синзу Техно 2, Б-гийн 2 үлээ. Тийм үү. Хоёр акасев. Сая юу юм бол бас. Айгу айгу гиндүүлж. Манайха яг байрлал авч чадцгүй тийм сая. Байрач авч чаддаг байсан. Ганцаараа рамп тулах гээд очижсэн хүн шүү дээ. За энэ яг л нэг өмнөх раунд юм. Тэр аруу явдаг тоглолт. Орхоод байна л да. Коннектор утаад, цонх утаад болд ямар ч байсан инфог ин хааж агаад тэгээд тоглоод байгаа. Энэ ганцаараа байгаа даа шүү дээ. Хитэрс ороод ирсэн инфо өгсөн. Яа ямар муха флаш вэ? Electronic flash юм байна амар цаачтай. Имзиньо шатаад ихсэ. За, Молийн сая тархчихж байгаа юм байна. Уул нь бол арай л хөдрөн орохгүй байх шиг байсан.
нэг хэсэг тэр оп гарч ир дунгаалаа. 3-3 болгосон. Ситигийн нэг хүн коннекторын нэг хүн гэсэн инфо авцсан. Нэг тоглогчийн мэдээлэл байхгүй байгаа тань. Яа, инфо авсан. 22-22. Нойс. 2 рэп. Петерс 2. Нэг нь рэптэ орцсон. Яа. За манайхан чи кит бол байгаа тань. Смок нь байна, кит нь байна. Үй, техно дээр ямар юм байна гэж ороод ирээ удаачлаа. За бомбон дээр шууд суусан. Яа. Ай ай. Бараг л бэрцсэн байна уу гэн. За. MP9. Имзиний өөрөө энэ байрнаас юу нь бол яг сонгож тоглоод байгаа юм байна. Рампа авах та. Яа. Ямар амир. Бэрцсэн байва. За бид ямар тааш нэг хүнийг унгасан. Рампта дахиад нэг тош. Энэ тетерс гараад ирсэн. Имзиний урагшлах юм бол яг байрч ахгүй гэдэг да. Одоохонд бол мэдхгүй байгаа дээ. За пасын доор моли задарсан. Уцаа зүрүүд гарна. Унгасан. Тетерсийн үнийг унгах хэрэгтэй. Хүү гал руугаа хараад орчих юм. Яа, Сэндвич хүнийг яах уу? Сэндвичийн хүн Норберт. Энэ бүр гай болсон гайс. Энэ локлчод байна. Яна моли дчлөө. Харигдсан даа. Харигдсан. 30 гээж битэ болсон. Найс. Бит. Амдэрт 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 амдэрт. За багийн одоо бараг л үндсэн опер болох гэдэг байгаа шүү дээ. Блиц. Яа! Нийт нь дунчлаа. Флит 2 эс битэ. 2 эсрэг 2. Флит бүр гай болчихно. Аль дээр мэд дээр улаагаа байс тээ. Аль дээр мэд дээр улаасан юм тоглож байс тээ гайс. Аа. 35 секундын хугацаа. Шо галзуу юм шиг трипл нэвтэл байна уу? Өөрийнхөө нэг л хүлээгээд байна. Галзуу юм шиг трипл нэвтлээл арчиж син зү. Синзүү техно. Кит байхгүй. Одоо шийдэх юм юу ч байхгүй болсон. Манай хоёр. Норберт пиклээд байгаа. За, тэтэр гацсан. Нэг гоорч яа, энэ Норберт. Техно ямар амар бариад очив. Бомблай тийсэндээ. За, шатж байгаа чимиг ин. Сонс энэ уул нь улаан тоглох гэдэг оп барьсан юм байна. Лит. Гарч ирээд баг барьчихуу да. Яа. Өөрөө царьж байгаа дарчиж байгаа. Дорак гэж флитиг нь бариад авчулуул нь ганцаараа явж байгаа хүн байгаад идэг. За тайминг нь яаж тарах юм ло? Ладрын тоглогчтой. Нэг учран да. За MP9 явсан. Найс. Хоёр хүнийг ураг гасан 910. Гой. Норберт фемиг ураг гасан. Дахиад цаана оптоо гэдэг. Оптоо буудлын алдуулаад байлчмаар юм гэсэн. Таван сумтай болчлоо MP9 да. За зэрэгсэн. Энэ зур падасаар нэг болж. Заодо шууд төдөсөн зэрэг. Аа, уул нэг бол талцсан да сая. Ард нь байж байгаа тоглогч. Яа, энэ гай. За, энэ ч нэг хүн. Найс. Ихэд ороод байна. Бариад авсан байдаг. Сүүлийн тоглогч. Яа, чи нэг хоёр. Хоёр эсрэг нэг. Бомба аваго. Рэнтер байгаа гэдэг нь бол мэдсэн 34 HP-тэй. За, бомба авсан. Оптой тоглогч. Найс. 8-4. За, гайгүй шүү, 8-4. Гайгүй шүү. 8 4 Respect from one expect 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 respect respect from one expect respect from one expect respect from one expect respect from one expect respect даваад ихэлвэл манайхан ч юм бол хожил хоёрхондоо. За Virtus Pro-гийн зүгээс Norbert хийсэн. 116 хилд байгаа биш. За 110 P2-тэй аюулсан. За James Nade авсан. B дээр 3 хүний хамгаалалт орж ирж байгаа юм байна. Таруу 2. За манайханаас бомбтой 2 тоглогч. Андер алхсан. За ааруул орох гээд ах шиг харагдаад байна да манай хэдэс яг л зүг газар суугаал болно хөдөлгөн үсээд яа кони барон кони зүүн байгааг харсан техно хоёр хүн байгаа байна чангл орчлоо техно мэдхгүй байгаа за гоё шүү хоёр хүн яа заагийн сайд тоосон гоё хөдөлгөө гурван бэ биш нөгөө гурван бэ юм биш төө шортын хүмүүсийн инфог авсан и за энэ ч байсангүй гэхдээ зүгээр 493 бомб плант хийгдсэн байж байгаа. За коннектор смокын дотор нэг тоглогч орсон. Тэгээд шортын 2 гэдэг баг 3 үний инфого авчиж байгаа юм шүү. За флит инфог авсан. Норбертийн авсан. Электроник ороод ирлээ. За
За гараад явцсан. Сэв сэв хамт байдгийг гоё шүү. Ямар ч гэсэн сэтгийг нь түгжээд өчсөж байгаа. Нэг сайт ороод ирцэн. Үй, ингээл үү? За бас арай шир үй. Хоёр хүн ямар амир зэрэг учгаа. Яа! Амчих юм уу? Амчих юм биш тий. Үй, яач вэ? За, монголцынхан 5 хүн гол ороод ирлээ. Сонхны буст. За яана, яг л хараад байна. Таймгийн яаж тарах юм болоо? Ганда павер. Ганда павер. Ганда павер. Одоо тэр коннектороор орж байгаа юм. Яа, ганда павер. Ээ. Мэтсэнгөө авчихлаа. За сая таймгийн тааруулжил. Гарах гэж байгаа. За энэ хүн ч бүр гурван үний бариад авлаа өө. Тит бүр яагаад байгаа юм бэ? Бомбиг мэн бариад авчихлаа. Энд дийг л байлчихсан байсангүй. Хэрэв сая ургацсан бол тэгэл 292 болох байлаа. Техно 16 HP тэ хамгийн сүүлд сити тарагдсан хүн бомбо очиж автаал уртаа болсон. Электроник гараад ирж байгаа юм байна да. 6-8. Pop flash. Pop flash. Оо, нүг Акамен шууд унцлаа. За. Гэтэ маран бусад тоглогч нар дэмэж аваагүй. Нилэн олон хүний дифог авчих. Хой, амар трэй. 3-3 байж байгаарэ. Цаг бол хангалттай байж байгаа. Цаг бол хангалттай байгаа. Одоо Ака барьсан байж байгаа Синзу эндээс юу их вэ? Армор байхгүй. Яа, энэ муухай нэг. Синьо. Яа, чи хоёртой болтлоо. Дамаж өгдөө. Яа, дахиад ирээ. За, энэ зүний онцсан. Яасан мохоо навшнууд вэ? Инфо. Бараг энэч. Манайхан давуу өгчч магадгүй юм шүү. Цаг хугацаа бас ингээд энэ ч үрээд байгаа. Тэнгүүт. За, сэтэд нэг прогийнхаа арай өөр тийшгээ чеклэд явчих маа. Энэ хүнийг л Цинзу ягаад чи шууд даллаа бүү. Пакетаар гарсан. Палас. Байсангүй. Инфо авсан. Аа, энийг хүний инфо алгаа. За гэмцээ гэнэ. Оо, ингээл үн Норберт. Оо, ингэдэ юм уу? Сайн бол амар. Оо, ингэж болт юм уу? Тикет яарын нэг толгоч яваад байгаа. 10 секунд хугацаа өлтсөн. За, айг үтчихэ. Гэтэл хин Джейм Молотов алдчихээн хайсгны арын. Яа, ямар бого тэмбиж авчваа. Хараад үз Норберт яах уу? Энэ толгочийг бариад авах юм бол унгасан сайтны Норберт амдриад байна. Хой гасан. Яа, тий бодлоо. Оо, гоо хэсэг нэг хэцэн дүндээ. За, фэм. Фэм. Харцах юм уу? Тий зарцсан бахасаа. Чадах юм уу? Чадах юм уу? Чадах юм уу? Сэв л хийм шүү анаа. Гуруула маркет руу гараад ирсэн. Гоё шүү. За, сэв явсан. Сэвийг нь мэдээ тэр хараа. Синзу аль хэзээ мэдээ гүц. За, фэм no scope их гэж үздэн дээ. А, quick scope ч байгаа юм байна. Бууга сэвлэхээ цаашаа явж гин гэдэг инфог нь автсан. Айгаад энэ коннекторын урд өөртөө нэг смүк заталсан. Цонхоо бол пиклч чадахгүй байгаа. Virtus Pro. За альвэ. Ой. Хүнээ залгаа. Шорсон. Сайтандаа нуудаад байдаг. Үй. За ангасаа. Электроник. Jungle дээр ladder өмдөөсөн хүнийг унаачлаа. 4-4. Ladder өмдөөсөн мэт те сая. Сайт руугаа. Аа коо. Үцгэл юм байна да. Коннекторс. За аваад энэ явахгүй юм байна. Ой. 7-10. Буугаа сэвж. За 3 раунд. 4-4 B-ийн сайтын рейтинг дээр болчиж байгаа юм шүү. Fame kit-тэй. За бас. 17. Монголынхаа раунд авч байгаа. Саяны Virtus Pro-гийн гаргаж байгаа юу бол шийдвэр бол зөвлөлтөө. Яг тэгэхээр энийг мэдих face kit-ээр ямар ч хамаагүй тэмцээ үздэг байгаад л олно. B-ийн сайт руу хазаа үзээд рейтинг хийх гэж үзээд алдчих юм бол дараагийн раундын дээр юусе тэр чигээрээ эко раунд орж ирнэ. Яна тэгтээ. Яг энэ төсөнгөө л одоо алдарч. Джейм интернет харин балраад байгаа гайс а. За хүн болгон яг ер нь бол одоо нөгөө интернетээр бид нартэй үзэл Джейм тайм гээл маш их ярддаг. Гэтэ энэ яг энэ хийж байгаа үйлдэлийг болвол маш хүмүүс магтдаг. Шийдлүүдийнх нь нэг. А гэхдээ нэг төвзэн дээр хүн болгон Джеймиг онпо сейвлэнгээ бодчихсон чинь буцаж очиод ганцаараа раунд авчихсан нэг тоглолт байдаг да. За гоё. 5-3. Гиндүүлдэг. Jungle mod идсэн. Хараад байгаа сэнсүү. Заагийн тоглолт маш гоё болж байгаа ч нэ. Connector утсан. Тит иргэлээд. А Jungle утсан юм байна. Эзэл чинь. Бас Connector утсан. За тэгэхээр save уу? Шах гоё дээ. Голд авч байгаа хүн бол байна. Дахиад save-илчих. Гол харж ирсэн тоглолч 910 буцаад ааруугаа нийлчих. Дахиад save-илчих ээ. Юу юус юухан байсан юм. Тэгээ сэвэлчихэ. Yeah, let's go. 11 дотоо guys. Тэр очив. Jam time. Virtus Pro. За
За дахиад 2 раунд цэвэлчүүлж боллоо шүү. За Fury бол Face-ийг очоод нутгийн үзэсгэлэнт бол маш гоё мэдээг дуулгаж байгаа. Pain тэнчээ Mouse-ийг хожингаа алдсан. За харин Na'Vi эсрэгээр Imperial-ийг бол ерөөсөө хит дуулаадсан. Топ гэхээс айсан. Маш хурдтай Bane дуулаадсан. За Bane дээр 2 хүн байна. Тэр чигээр шортер гүгээд орсон. Сайтны ад 2 дуулаад. 2 Bane шортер ингээд тулаад ороод ирсэн гэх юм бол одоо Norbert Хоёр бенч шортын хүмүүс байна хутгаж орчих контакт үүсгэх хэрэгтэй гэсэн. Аа гоё шүү 3-3. 3-3 болчлоо. Одоо шийдэх юм юу вэ? Эмзэний смоктэй. Эмзэний смокөө задламаар байна. Марк 3-ууд. За нэг задалж харсан. Инфо улаагүй. Яа, зинтүү гоёаж явах вэ? Орос рекорд байна. За байцаарэ. Хог байхгүй манад. Айтрога бомб плант хийхгүй чимэг утсан байгаад байдаг гэсэн маркетийн үүд. Унгаа хэрэгтэй. Унгаасан 3-2. Гой 2 удааш та. За одоо илүү үйлс хийгээд болвол би биний орхийг нь хараад үзэг хараад суучихдаг гой өлчөн доо. Сейвсэн байха. За шатаа зүгээр үзэл байчлаа. Яг л зүгээр л үзэл байж та. Агийн сет оруулахар болсон. А тэр гуруула. Чейн байгаа юм ба шүү дээ. Яа, fucking chain. За тэр ч гурууны хамгаалт байна да. Лит 3. Яа, алчлаа. Ей, сандвичийг шалах болоо. Найс. Сандвичийг шалах чаасаа гэсэн. За энэ өөрөө би барь ячлаа. Стэрс. Ий, нээдэнд орсон. Сайн юм зэний өгтөө бол улаацсан байсан. Норберт тэр. Ситиг харцсангүй сайн. Тэр бол инфогийн авсан ч гэсэн ерөөсөө яарахгүй байна. За, Сити ингээ тэг дээр орсон гэдэг юм итгэхгүй байна. Өөрөө буудаагүй инфог өгөөг. Яа. Аяа. Яггүй юу. Энэ удаа цонхны буст гарна. Флит дахиад. Яа, флит. Аа, тайм гин яаж тахгүй гэсэн. За, одоо тол хүндэл үүдгэнө. Ямар гоё юм бэ? Бүжгэлж штэ сайн бол ерөөсөө. Ингээч болдгийм үү? Нээдэнд уулцлаа да. Фэми ч өөрө улаацсан. За энэ юу болоод байна? Агийн сайтар ямар ч ус ороод ирсэн байгаад гэсэн блицийн тэг най нургасан үе бичи эмжийн юу. Блицийн унгаан гутаа араас нь цаа уучлаарэ гэж Джеймиг нэг дээр унгаачиж байгаа юм байна. 2-2. Барид авч дээ, барид авч дээ. Сэрвэл жоох хэвчтэй гой буучлах гээд байна да. Бомплант хийцэн 2-2. Яа, нэмцээ алчлаа манай бор. Time to shine. 1-2. Найс. Яа. Гиндүүлээд гарчий гэсэн тоглолт байлаа да. Сайн болов. Зүг зүг. За сэвсэн. Ар хурд орсон. За ийм раунд авчвал гоё шүү. Хитүү тек 9-ууд ороод ирцэн. За. Яа, сити аим хитүү байна тий. Сити бол нийцчих их гоё байгаад байна. Сити 2, сити 3. Дайсан. Ямар тааш нэгийг унгаалаа дахиад. Аа яа яа. За одоо энэ триплий хартаж байгаа хүмүүс нэг хурдан Ин руу баг тэр чинь бүгд дээр одоо коннектор суу авчиж болж штеп. Хажуугаас нь буудаад идэг эмзэний унгаас 2-2 байцаарэ. Бомбо яаж плант хийсэн? Нууга тавьчихсан штеп. Йее, дефолт яарт. За энэ. Наа дарсаа. Оо, цалгаагүй гэдэг мэдсэн штеп. Аа, юу игээд байна фэй? Нэр юу? Оо, яагаад бэрэв? Аруугороо. За, ийм раунд авч дуустал юм байна. Ямар батастаа. Ямар гоё раунд оруулаад ирчихвээ. Юу апа башаа даа бэ? Үгүй ээ, та ийм нь оп бэрж авч яах юм. Хийсэх хоёр. За, гой. Яа яа. За, саяны тэр диглийн буудал. Сая тэр сүлд тийцэг байсан баха. Яан зэрэг дарсан. За ингэж